дараагийн сувгатай хамт байна. Хэрвээ танд миний бэлдэж буй контентууд таалагдчихвал бол лайк, шеэр, сабскрайб хийхээ битгий мартаарай. Садар суутан. Тэнмил залхуу аригчин Аксим Григорий Ефимович Распутин төрлөх Покровскийнхэн дундаа нэр хүндтэй байсан нь ерөөгүй. Гришка таргасанда өрөлийн хангалуун амьдралыг бүснүүлж хайртай хоёрыг салгаж найз нөхдийг хэрэлдүүлж чадна гэсэн муу үг нутгаар нь өртүүлнэ. Гэхдээ тэр олон муу юмыг зайлуулах тарин мэднэ. Цус тогтоо чадна. Хинд юу тохиолдгийг ухтан хэлнэ. Распутин тун хачин хүн байв. Хачин бөгөөд завхарсан этгээд. Ийм алдар түүнээс өрсөн түгж цаашлан одох тусам огт байгаагүйч хүмүүсийн дүрслэн бодхойг дүүргэн догдлуулагч нарийн ширийн нэр улам баяжин. Тэр бүхэл Распутиныг дээдсийн хүрээлэлд оруулж Сибирийн энхүү залчин шидтнэр муугийн мөнгө болох гэж мөрөөдсөн хүмүүсч бас гарч ирэв. Тэд бүгдийг бодож тооцжээ. Тэнхүү Гришка дээр том бооцоо тавигдав. Гэвч тэд алдсан юм. Тэд түүгээр баяжих бус, харин тэр тэднэр баяжиж, Царскоё селод Распутни олж мөксөн амтад билууны зүсмэн чатхуу олдоос хэмээн тэд хүлцсэнгүй мэхэн яслах болов. Эзэн хааны өмнө очихоос урд Григорий хүмүүсийн анхаарлыг татаж чадлаа. Эхлээд гүнгийн хатан Игнатьевигийн гэрт ороод ханан дээрээ бурханд харш зургуулгсан хэмээн эзэгтэйг нь муухайгээр хараажээ. Энэ нь Эмиль Золигийн романы дээдсийн дунд эргэлдэгч алдарт хөнгөн бүсгүй нүцгэн дөрвөхий Нана хэмээгч зураг байв. Распутин зургийг загалмайлснаас хойш нэг цагийн дараа зургийн ёрг давуу загалмай хэлбэртэй цөмрөн урагдав. Гигантний ажиллыг даасангүй гэж зарим нь ярихад хямдхан арга байна. Хутгаар зүсчихэж гэж зарим нь гайхамшиг ортаас үсгэв. Энэ явдлыг умартаж амжаагүй хөтөл Григорийг ёр бусын ангагч хэмээн дээдсийн хүрээлэнгийнхэн зурч гэллээ. Хоёрдугаар Николай хааны авг Эхимсэг ван Николай Николаевичийн хайртай нохоог тэрээр бараг нөгөө ертөнцөөс эргүүлэн аваад иржээ. Эх нь ноён хатуу чанд хүн байв. Григоригос урд нохой гимжилж байсан эмч ийм дурамжлыг даалгүй боомлж өгөв. Нохойг бараг үхчгээд байхад нь Распутин ирж хилан харснаа нэг юм шивнэж гурамтаа нулмаад цай ухаар одчээ. Нохой оройн үндийж маргааш өглөө тоглонгүй чиглэлээ. Энэ юу вэ? Гайхамшгүй тохиолдлоо. Григорий Ханд Николай Николаевич өөрийн биеэр танилцуулав. Ордны хоолонд хүрэхин тулд түүнд зөвхөн эзэн хаанч хэрэггүй байлаа. Хатан хааны шадрын эмэгтэй Ана Вирубагаар дамжуулан Григорий түүнтэйж танилцав. Зөвхөн хүчтэй гипноцч төдийгүй төрөлхийн мундаг сэтгэл зүйч дээрэр хатан хааны юу хүсж байгааг шуудхан ойлгожээ. Бурхан минь, Григорий Распутин бичиг үсэг мэддэггүй байсан ямай та. Александра Федоровнагийн далд ухамсардаг үнэ нүгдсэн санаа бодлоор Григорий тун ухаалаг тоглож хатан ээж минь надад тэм тэм юм үзэгдлээ тэгэхэр та тэгж тэгж хийх ёстой хэмээн зүн совин мэд өгүүлнэ. Григорий залчин байла. Одом залгах ханхүүг анх хармагцаа гинт царайн цөнхөж аимшигтай чичрээд Алёша хаан тоглодгийг зааж өгөөж гэж сөнгөтөн шивнэв. Түүнд аврах том танхим үзүүлжээ. Наашин хэнийгч бууруул хэмээн Распутин тушаагад надад тэгж бууж байна хэмээн тайлбарлав. Маргашин тоглоомын өрөөний аврах том гэрлийн бүрхүүл шалан дээр очив. Энэ тохиолдлоос хойш биширч гүйтсэн хатан хаан өөрийн олон үзмэрч домчтоосоо эрс татгалцсан юм. Гагцгүй гайхамшигт түүнийг хааны ордон торгоно гэдгийг Григорий сайн ойлгож байв. Тэрч гайхамшигыг завсар чөлөөгүй үлдэж эхлэв. Гэхдээ гол хамгийн гол гайхамшигыг нь хааны үгсээ залганжилэгчин идэвчж буй цус алт хөвчнийг зөксөөд чаддаг ганц хүн нь Распутин байсан юм. 1912 онд ханхүү Алексей бараг л өвлээ. Цус нь халдвар авч эхлэхэд шилдэгэмч одоч нар арга тасран гараад илгэв. Гэтэл хатан хаан бурхан чиний залбирлыг сонсчээ. Тэр эдгэн гэсэн цэгэлган Покровскос хүлэн авлаа. Удам залгагч эдгэлээ. Гурван жилийн дараа ханхүү Алексейг дайны тэргүүн шугам руу аваачжээ.
Тэгтэл хөвгөн гинт маш их цус алдаж, түүний хүмүүжүүлэгч Жилиарийн хамт галтэргээр гэрлөө нь буцав. Замдаа галтэргний тасалгаа тэрч гэрээ цус олсон болтны давгаар дүүрчээ. Гэтэл яг өглөөний 7 цагт цус гархаа бүлэв. Галтэргний буудлын дээр хатан хаан хүүгээ тослоо. Жилиар 7 цагт гэтэл хатан хаан би бүгдийг нь мэднэ хэмээн ярэгэн таслав. Тэгэд Распутны эдгэрнэ гэсэн ганцхан үхтээ цагэлгааныг харуулжээ. Энэ цагэлгааныг өглөөний 7 цагт хүлээж авсан юм байна. Энэ гэгийн зөн чөвгний нүгэл дэндүүх. Гэвч эзэн хаан Распутник Покровскоёр буцаамагцал удам залгагчийн цус тэр дороо гоожиж эхэлнэ. Тохиолдол байсан уу яг? Гэргори дахиад л Царскоё сайлууд эргэн ирнэ, бүр ялан дийлэгчийн дүрээр эргэж ирнэ. Угсаа залгамжлагчийн өвчнийг чандлан нууцладаг байсан болохоор эзэн дээдсэн эмгэнлийг мэдхгүй хүмүүс Распутник Питерс явмагц хатан хаан түүнийг яаралтай буцаж ирэхийг шаарддаг юм учрыг юр ойлгохгүй байлаа. Тиймдээ ч тэдний амаргийн харилцааны тухайд суу яриа гарчээ. Гэтэл Григорид түүнээс ч илүү найдвартай шалтаг хан хүүгийн өвчин байлаа. Энэ өвчнийг зөвхөн тэрэл дийлнэ. Григори Распутны далдыг хардаг авайсыг бүгд мэднэ. Гэхдээ түүний хэлсэн хоёр зүйл онцгой анхаарал татдаг юм. Ерхий сайд Столипин Распутн дургүйн илт байдаг байв. Распутн ч ерхий сайд дургүй. Гэхдээ 1911 онд 2 дугаар Николайг Киев руу явахын өмнө Григори ханд Столипиний битгий довол түүнийг тэнд алчхын шүү гэж хэлээд эм тохиолдолд өгүүлдгээсээ би харж байна гэв. Хэд хэдэн удаа амь насанд нь халдах гэж оролсон гис хайхран ерөнхий сайд Киев руу явлаа. 1911 оны 9-р сарын 1-нд хамгаалалтын нууц төлөөлөгч Есер Дмитрий Богров Киевийн дөрийн театрт Столипиниг буудан хөнөсөн юм. Өөр нэгэн зүнж төлгийг Распутин хатан хаан цагтлаар илгээжээ. Романовынхны удмынхан намайг алвал эзэнт хүрнийг аимшигт мөхөл нөмөрөх болно гэсэн энэ зэгтэлд Симановичин гараар хийгдсэн засвар мэдэгдэж байгаач утга нь ямар гэж. Эзэн хааны хайр инэрлийг хүртсэн Распутинд айх аюул бас байсан юм. Хатан хаанаар дамжуулан эрх мэдлийг гартаа авсан инэрийг Романовын олон эрчүүд үзэн ядаж байлаа. Олон ч хүн түүнийг үхээсэй гэж хүсэн, Ван Дмитрий Павлович хамгаас илүүтэйг хүсэн. Ноён Феликс Юсуповын гэрийн доод хонголд Григори Распутник алх ажиллагааг тэр зохион байгуулсан гэх нэгэн хөлбөрч яригддаг юм. Түүнээс гадна Пуришкевич биш, харин Ван Дмитрий Павлович өөрөө Григорийг хашаан дотор хөн очиж, гүцээж буудсан гэх яриач бий. Ингэхэд Распутник хэн алва? Романово. Тийм бол гэгийн өвгний зөнчүг биелжээ. Григорийг үгснээс 2 сар гурын дараа 2 дугаар Николай хаан ширээнээс бууж, дахиад 1 жил өнгөрөхөд Оросын сүүлчин эзэн хааны гэр бүлийнхнийг бүгдийг нь Ипатьевийн байшингийн доод хонгилд буудан алав. Тэрхүү цус хонгил Юсуповын байшингийн хонгилтай усны тусал мэт адилхан байсан гэдэг юм. Григори Распутин ингэхэд хэн байваа? Лойверч нь уу? Гайхамшигыг бүтээгч үү? Юутайч гэсэн баримт баримт тараал үлдэн. Юутайч Распутин бол гайхалтай хүмүн. 20 дугаар зууны үзэгдэл гэсэн баримт баримт тараал үлдэн. Энэ бол тайлах боломж бараг л байхгүй юмсэг. Бид тэр цаг үеэс холдох тусам үннээс холдсоор л байна. Төгсөлөгдсөн гайхалтай агшин зэв жанжны зэрэг амилсан тухай итгэмэргүй ярэ. Энэ түүх 1942 оны хорны дайны үед Орос Белорусын хилийн зурст тулсан гэдэг юм. Энэ талаар хожим нь зөвлөлт холбоот улсын баатар корпус командлагч хурандаа Довженко дурдтгалтай бичиж үлдээсэн боловч коммунист намын төв хорооны дурдтгал хинах редакцаас хэтэрхий үнэмшилгүй буюу үлгэр домгийн сэдвүүтэ болчихж гэмэн хасж өргсөн байна. Ажиргалтай нь тэр үйл явдлыг Довженкогийн отрядтай тулдаж байсан Германы 24-р моторжуулсан дивизийн зэргүүд хүртэл олж харсан бөгөөд хошууч Герхард Зайл гэгч нацистэр тухайн үед Минскт 4-р армийн штабт олсон үйл явдлын талаар бичиж явуулсан рапорт дайны дараа архиваас олджээ.
Түүнээс үүсгэд Черномец хэмээх тосгоны хажуу дах хусан ойд улсын тулдааны үеэр Германы танкийн бригад дээр үеийн морьтон бааруудтай гинтгэн тулчсан гэж. Тэд эхлээд Оросын халимг татааруудаас бүрдсэн морьт хороотой таарчлаа гэж бодсон байна. Гэвч хажиргалтай нь морьтон бааруд намхан жижиг морин дээрээсээ бамбаага халахлан ном сумаар харуулж явахыг үзээд немцүүдийн элэг хөшөөд унчихш хаж. Гэвч алсын зайнаас хүчтэй гарвсан номны сум доногцсон хэд хэдэн багдар хүзүү холго нефт харвуулан унсны дараа танкийн хошуугаа тэдний зүг эргүүлж их боо полиматор нэгэн зэрэг алджээ. Гэвч үслэг арьсан ховцостай тэдгээр морьтон дайчид полиматулан их бооны сум доногцсон хэдиж үхэхгүй харин сэлмээ суулан урагштай арч орж иржээ. Тэдний гинхүү атаклан орж ирж байхад хинчин бэ хэд хэдэн кадр дарж амтсан байв. Хожим нь 1958 онд энэ ховор зургуудыг олж үзсэн Английн төгөч Кристофер морь цэргүүдийн нэгний барьсан хар сүлд өмссөн хуйг дуулга унсан хүлэг зэргийг харахад 13-р зууны үеийн татар Монголын зэргүүдийг санагдуулж байгаа тухай тайлбар бичиж хэвлүүлсэн нь ихээхэн шуугиан тарьжээ. Тэр үед Германы танкийн өдөөс уулгалан дайрсан үхэшгүй морьтнууд үл мэдэгдэх шатамхай бодисоор танкуудын шатан хагассан орчин зэргийг цавчин хороосон учраас айлч болмогдсон зэргүүд ойн төглийг өрхөн зүгтцгаасан юмсанч. Харин үхэшгүй мөнхийн морин зэргүүд гарч ирсэн тухай үнэмшмээргүй яраг сонссон бригадын зэрэгч маш их хилэгнэн немцүүдийг ойн зөг буцаан хөөсөн бөгөөд харин тэр үед нэг ч морьт зэрэг таарлаагүй юм. Үйл танигдах морин зэргүүдэд хөөгдсөн немцүүд эзэлсэн зурвсаа гинт өрхөн ухармац юунаас болоод уурсан нэгэн тантагаар тухайн үед батальон зэрэгч байсан Ахмад Довженкогийн удирдсан зэргүүд Оросын талаас ойн зурвс руу цөмрөн оржээ. Тэд ойн зурвас дормогцсоо эгнэн зөгссөн морин зэргүүдийг олж харсан бөгөөд Будионын командлсан 2-р морьт армийн зэргүүд хурж ирсэн байх гэж бодсон гэдэг юм. Харин морь зэргүүдийн ар нуруунд байлдааны винтом автомат харагдахгүй харин ном саадаг агсаж жад сэлэм ярдойлгосон байдал нь гайхал төрүүлсэн байна. Ахмад Довженко тэдэнтэй уулзаж ярилцахаар хоёр зэргийн хамтаг гүйж очиход генетхэн хар сүлд бүхий жад атгсан морьтны дэргэд байсан хүмүүс эргэж хараад нэгэн зэрэг номоо онилон тэдэн рүү харавхаар зэгчээ. Энэ үед морьтонгуудын ард гентхэн бөмбөг тесрэх мэт нүргэлсэн их чимээ гарч утаан халахвч дэвсэн юм шиг цагаан манан зуунаглаад явчихсан байна. Утаа замхарсны дараа дөнгөж саяхан л хэдэн мянгаараа яраа тэл зогсож байсан өнөө морьтнуудаас нэг ч хүн ойд үлдээгүй байж газар дугуур орчихсан юм шиг бүгд алгавлжээ. Харин ойн дундах жалганд сэлмийн гэрэн тас цавчулан үхсэн 100 гаруй герман зэргийн хүр дотуу шатсан 3 танк үлдсэн байжээ. Илб зэрэг лимит алгуулсан тэдгээр хив үзэгдлийн зэргүүд хаанаас гарч ирээд хаашаа алгуулсныг хэн ч ойлгосонгүй. Довженко хошууч Карпов энэ тухай илтгэсэн боловч тэр дайны үеийн окопны өвчин тусч хий марлаа гэхээс өөр зүйл хэлээгүй юм байна. Гэвч ойн дунд цавчулж өгсөн немцүүдийг хэн устгасан байх вэ гэдэг асуулт гарч ирсэн юм. Дайны цаг үе байсан болохоор үүнд хариултайгаад сууж байх завж гарсангүй. Тэгээд ч үхэшгүй морин зэргүүдэд булаалгасан ойн чөлөөг буцааж явахаар германчууд давуу хүчээр уулгалан дутталсан учраас тэр тухай бодож байх завж гараагүй юм. Оросууд немцүүдийн дутлаханд хоёр таслагдсан бүслэгдэж цөөнхөн бүслэлтийг ситатан амьд гарчээ. 1945 онд дайн дуусах үед Белорусын ширэнгэд улсын тэр нэгэн гайхалтай үзэгдлийг нүдээр харсан хүмүүс хоёр талаас тун цөөхөн үлдсэн юм. Гэвч 1950 оны сүүлчээс эхлэн барууны хэвлэлүүдэд энэ үйл явдлын талаар Сталин хар домын аргаар татар монголчуудын дайны сүнсийг дуудан дайнд ашиглажээ гэсэн материалууд хэвлэгдэж гэлсний дараа зөвлөлт холбоот улсын хэсэг Ахмад Дайчид тэр тухай өөрсдийн сэтгэлдлээ ярьж эхэлсэн гэдэг юм. Гэвч тэд яг юу болсныг үгүйсгэн дайны үед хоёр орны цэргүүдийн сэтгэл санаа өөрчлөгдсөнөөс тийм зүйл болсон мэт санагдсан гэж ярьсан бол зарим нь 1-р морьт армийн зэргүүд германчууд руу атаклан орсон бөгөөд немцүүд ялагдсанаа зөвдөхийн тулд татар монголчуудын үл үзэгдэх морин зэргийн талаар санаанаасаа зөвхөсөн гэж хэлсэн байна. Зөвхөн 1980 оны Хэрл Довженко митинг зарим Ахмад Дайчин яг тэр үед 13-р зууны үеийн Монгол дайчид газар доороос ургасан юм шиг гарч ирээд баахан германчуудыг хятачгаад алгуулсан тухай ярьж гэлсэн юм. Оросын түүхчид эдгүй энэ сонин явдлын талаар судалгаа хийж байгаа бөгөөд 13-р зууны үед тус тусгын хажууд зэв жинжин дайны тэнгэрээ тагсан гэдэг домогтой юм байна.